Арслан харин тахилаар ардын надмын өмийг нээсэн. Аавын хүүгийн зул болог барилдаанаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн. Уртын дууны шуранхайгаар уянган нутгийн хан нэрийг гаргасан. Ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүй хойчин хүмүүжсэн. Уянган нутаг жаргалын ороон. Сайн уянганы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамшсан уулз хэний урлан уянга нутаг минь үү. Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвент тэтгэгч Баатрийн даваа дорж зэгэрэлтэй Gold Magnet хариуцлагатай компани. За, эрхэм хүндэт үзэгчдээ Монголын үндэсний малчин телевизийн хурамт дэвшлийн зугаас үзэгч та бүхэнд хөргөн барьж байгаа Өвөрхангай аймгийн Уянга сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн маань шин дугаар эхлэхэд бэлэн болж байна. Сайн удаагийн дугаартаа бид хүн Өвөрхангай аймгийн Уянга сумын хүндэр настан Кутагийн Цэнцрэн урлагийн одоос өрн оролцуулж байгаа гэдгээ та бүхэндээ дуулахад таатай байна. За, сайхан өсөж байна уу та? Сайхан өсөж байна, сайхан өсөж байна. За, тэгэхээр одоо Өвөрхангай аймгийн Уянга сумын 90 жилийн ойн хүрээнд одоо хийгдэж байгаа Уянга сумын хүндэт зүтгэлтэн хэмээх энэ сайхан нэвтрүүлгийн бас урилгыг авч өнөөдөр бас нэвтрүүлгийн амирт одоо бас залгарсан танд одоо бас юуны өмнө одоо баярсан дарамт найлэг хэлье аа. За, баярлалаа. За, тэгэхээр одоо бас энэ сайхан нэвтрүүлгээрээ хоёлаа бас та болон одоо таны хань өвөр хүүхэд заман одоо нутаг орон таны өвөгдөөсгээ таны одоо ерөнхийдөө бас тууж өнгөрөөс тэр сайхан амьдралын дурсамжуудыг одоо сайхан ярих хэрэгтэй байгаа. Тэгээд хоёлаа яриагаа таны одоо бас тэр багнаас аав ээж нутаг уснаас эхлэе. Тэгээд таны аав ээжийг одоо хин хин гэж одоо хүмүүс байсан, ер нь одоо хаагур нутагтай байсан, таны одоо багнаас одоо хаан өнгөрсөн одоо бас хаан төрсөн гэдээ одоо энэ сайхан зүйлүүдийг та ярихгүй юу? За. За, одоо би одоо нам гүрийн Гүдагийн Цэнцрэн гэдгээ. Тэгээ одоо би багтаа одоо Жаргалын хөргөд Ямаат гэж нутаг байгаа. Тэнд одоо төрсөн. Тэгээд Жаргалын хөргөд сургуульд дагахлж нэгдүгээр ингэ сууж ийсаа одоо төмөр төгсч гэж байсан. Тэр багшийнхаа анзаалтаар одоо 3 дугаар ингэ төгсч 4 дугаар ингэ бол Уянга сумын сумд одоо 10 жилийн сургуульд ирж 4 дугаар ингэ таарч ийсаа одоо идэвэр гэдэг гүшүүлээж авчихсан. За, тэгээ миний одоо багтсаа өнгөрүүлж ийсэн нутаг бол одоо Жаргалант одоо Ямаат тэгээл одоо өртөнд гэж байна. Жаргалантын нутаг да. Тэгээл одоо энэ бүмхий одоо бүмхийн одоо завууд гэж одоо олон завуудад гардаг байлаа шүү дээ тэр үед чинь. Тэр завуудандар бол тустай багнасаа бол өнгөрүүлсэн дөө. Та аав ээжийнхээ тухай бас ярихгүй хиний хин гэдэг хүмүүс байсан, юу хийдэг хүмүүс байсан гэдэг. За, манай аав болохоор одоо нам гүрийн Гүдэ гэдэг хүн байсаа. Тэгээ манай аав болохоор одоо Нарийн Тэл суманд сургууль сууж исэн гэж ярьдیں۔ Тэгээд дөрөвдүгээр ингээд төгсөөд тэр сестрагийн курсгээ чи одоо нэг соёлгочийн курс ингээд сестра гэдэг бол дээр үед л одоо орсоор нэрлдэг байсан билээ л дээ. Одоо соёлгочийн курс. Тэгээд тэрийг төгсөөд манай бол эмчийн мэрэгчлэр төгсөж исэн. Тэгээд ойлол одоо эхлээд бол эмчи хийгээд одоо жаргал байгаад таа тэгээд малаа малаа эмчи хийгээд ингээд явдаг байсан л да. Одоо бид нэрийг бол одоо тайна том хөрөх юм зүрх юм болоход бол юу вэ? Эмч эмчд үзүүлж имлэг домлог гэж юудгүй өөрөө л эмчилчдэг байлаа. Оо за. Тийм, тийм байсан. Тэгээд сүүл үед яхаа мал маллаа. Тэгээд одоо бас урлагийн талын хүн байсан. Одоо морин хуур тоглолтоо. Одоо тэгээд баг яад суманда нэртэй бас алдар туурч гисэн. Туурч хүн байсан. Аа, ээж болохтойгоо зэрэг одоо гинтэн бэлийн цэгцэл цогцолмаа гэж хүм байсаа. Одоо бас л багасаа та гэрлэж одоо бас л малаа маллаж одоо аавыг л юу хийн тэрийг хийж хамтарч одоо амтарсаар одоо нэлээ хэн жилийг өнгөрүүл манаа болохтойгоо зэрэг одоо даал хурж орох болсон доо. Тэгээ ээж мээн ус 80 хурж орох болсон.
санаа авах удаа гэж хүм байсан. А тий. Одоосоо олондоо нэртэй маргын хуурч ийм хүм байсан гэдгийг би бас мэдэнэлтэй. Тэгээд одоо энэ тухай эхлээд төвцөө яриад дараа нь бол одоо бас тэр дуусан удмын талаар аавахын тухай эхлэж яриа. Тэгээд ингээд хоёлаа яриагаа хөгжлүүлье. Аа за манай бол аргагүй л дуучин удмтай л да. Дууч хуурч. Одоо манай бол залуу бахта манай ээж ярьдаг байсан юм. Тэг өөрөө нэг хуура хийчдэг. Тий нүг мориныхоо сүлийг аваад өөрөө нэг мориныхоо толгойг зорч нэг хуурныхоо толгойг морин толгойгоо өөрөө зор. Өөрөө хийчин. Тэгээ нүг бугны арьсаар хуурны чин дээтлээ одоо нэг юу гэдэг нь тэр цар. Цар гэдэг үү. Тэгээ одоо дих гэж одоо тэр хоёр нэг сум сум юу гэдэг вэ? Одоо тэр ингэж хийдэг нэг тийм дих гүд нэг юм байдаг гэсэн. Аа тэгээ нүг ингэж Одоо хорон сэмжээ гэж хэлж байдаг хэрэг тийм үү? Одоо тэр чинь ихтэй л дүү мэдсэн байх их үү? Тэр бүгдийг л ерөөсөө өөрөө хийчдэг. Тэгээл нөгөө нэг модны нөө сайхан цэврүү бохий чинь авцраал. Тэгээ нөгөө ингэж нөгөө хуурныхаа хоёр талын нөгөө хэлсэн ингэ давирхаад чи тэгжээ нөгөө төчин дуу ордог. Тэгээл ерөөсөө нөгөө хөгийн тааруулж байгаа гэл нөгөө чихийн ингээл хүчгэл дүүрэн үү? Төрөөдөл ингээл идэг. Хөөхөт байхад заримдаа жахан тэртэй юм шиг санагдав. Тийм л байдаг биз үү? Тэгээ манай ээж ярьдаг байсан. Оо авч нь одоо залуудаа нөгөө нэг одоо хөөхтөө та нар баг байла хөөхт мөхө сэрэчих гээд тэгэхээр хуураа бариад бүр хол яваа тэр нөгөө сурах гэж байгаагээ бүр буруу харсан хана өрийн дотор очиж яхаар сурдаг гэх тэрийг ихмэрийж исэн байгаа манай. Аа тийм байна. Тэрийг л бүрэн сурах гэж байсан шиг гэж тэгэл үндэ эзэмсцэн байсан. За ээж чи бас дуулддаг байсан бас. Тийм манай ээж гоё дуулдаг ингээл ер нь бол гэр орондоо ч юм уу аргалт үл шиндээ явах ч юм уу хатамлтаа ч их үйдэм бол дууг л дуулаад сайхан сайхан одоо тэгээ нэг хөрөө хаалгатай дэлгүүр цонхон доор сусан ялаа гэл иймэрхүү монголрдын дуунуудыг тэр дуулж байгаа манай чих гоё дуулдаг байсан. Тэгээ тэр үедээ ерөөсөө хөгтөвтэй юм ярьдг манай жаагаад ярьдгүй байсан. Одоо сүүлд нь манай нэг ээжи хамаатангийн нэг дүүн ирсэн чинь тэгж ирж ирсэн. Манай цогцлоо гэч чи одоо цэргийн амсамбалд дуучнаар одоо ажиллаж ирсэн. Тэнийг жилийн тэнд бол ерөөсөө яг л ажилчингаар ер орохоор болсон байсан. Тэгэл яг нь ар гэргийн аав ээжийн хөдөө байсан болохоор я харахгүй ар гэрээс нь дуудаад аваа явчихжээ. Тэрнээс миний ихч бол одоо тэр үгээр явсан бол алдартай дуучин хүн байх байсан гэж ярьж ирсэн юм байна. За аав ээжийн удам бол сайхан дамжлаа. Одоо танай өөрөө болон танай дүү нар ч бүгдээрээ сайхан дуулдаг тийм ээ. Тэндтэй гоё дуулна. Хэн одоо эрттэйгээс хэмлээ танай дүү чинь. Бацрын. Бацрын гоё дуулна. Тийм бацрын тийм манай дүү тийм. Одоо төв газар байгаа болохоор манай центэд явбал бүхэл юмд оролцож та өөрийгөө бас тодруулал яваа юм л да. Тийм. Би лохтгоон зэрэг нэг хөдөө байдаг болохоор тэгээд нэг жоохон уухтмал байдалтай. Сургуульд байхдаа бол яг ингээл нэг хоёр дугаар ингээс өгсөгөл дуулаад тэгээд дууны авраг болол яваад байдаг байсан. Уянга тус 4 5 дугаар ингээд байхдаа бас дуундангийн хөвгдүүдийн дунд бас дууны авраг гэсэн нэг юм аваад яваад байдаг л байсан. Тэгээд одоо тэр үгээрээ яваг хөдөө ингээл байх байдаг болохоор ч юм уу. Нихтгээд яахгүй нөтөө. Манай ихч бол 4-р ангид төгсөлөхдөө малтар гараад ерөөсөлөх багас ал мал тагсан. Маш их ажилласан. Малч юм. Намайг жоохон байхад л дөрөвний мал асаадаг. Хамгаал хөдөөний бүх ажлыг л хийдэг л ийм л хүн байгаа. Тэгээ бас давхар их урлаг уралсайхна авьяастай. Аймаг орон нутгийн одоо ой сумдын аймгийн ой концертлуудад манай аав энэ ихч хоёр бол байгаад хамт явдаг байсан. Тэрийг үл ерөөс бүрддэггүй. Аа мань мари хуура өөрөө л ихчиг дагуулалт гэл сумаас маш ярил аваа явчдаг байсан. Тэгээ бас нэг би нэг малтдаг нэг хөвчлөттэй юм байдгийг. Тэр юу вэ гэвэл би одоо намайг далаамжтай хат одоо миний саяны ярьт өгсөн манай хатагт. Гарсан. Тэгэхэд нөгөө хөдөөч яах вэ? Яаж юу гэвэл өгдөл гэртээ төрчдөг байсан. Тэгэл төрөх гэж байхад манай намайг ахтай хамт малт явуулчаад. Тэг би гэртээ байх ихгүй бич төрөх гэж байгаа юм чивж байлах уу тий. Тэгээд намайг хонд явуулсан баггүй юу. Тэгэл хээр даарч ирсэн чи ээж төрсэн манай төгтөв гарцлаас. Би маргааш нь гомдлоод ээж аваалтаа тэгчихсэн. Тэр бол одоо бивчээ гэж магтчих. За махтгийг хааж гараатаар хаалбас. Та нар манай дүүг төрөхөд манай ихчийг өглөө их босдог. Цай чандаг. Маш их үнээ саадаг. Их гоё өвтгэцтэй, их гоё дуулдаг. Тийм болохоор манай дүүг төрөхөд гэтэй байсгачаад. Намаа байлгаагүй та нар бид нас тууштай мартахгүй тийм хөвгчлтэй нэг тийм юм болж ирсэн. Би ч өөрөө тэргээ мартахгүй юм. Гэ манай ихчүүл ерөөсөө маш их ажилсаг уран.
их уран. Ерсэн багтаа ингээл үгүй ер нь энэ айлын болж ирэл. Одоо хүүхдүүд нь орхон орхон төрсэн. Олон охин охтуудтай. Шил хөөрхөн хөөрхөн дэлгээд өчтдөг байсан. Би тэрийн хэр үсэн мартдаггүй. Аюу гоё гоё дэлгүүд идэг дондоо 20 20 мохоор нэмчихсэн. Гэр мөрлөр нэмчихсэн. Аюу гоё гоё дэлгээж өгдөг. Тэгээд тэр их ажлыг хайж байгаа. Тэр их сайн суурлал хайж байгаа. Яаж энэ их ажлыг амжуулт юм бэ гэж боддог байсан. Би өөрөө нүс ургуул салар явж байсан болохоор тэгж боддог байсан. Тэгэл бодооч гэсэн ер нь л хүүхдүүдээ сурч аач гэсэн. Тэгэл харж байгаа төлөс ойд л үйл тэр сайн суурлуулах хичээл номдоо сурцсан. Тэр талыг маш сайн хөгжүүлж гэсэн. Манай хүрх гарчсан аягүй мандаг юм байсан шүү дээ. Одоо энэ нутагт ч удаас нь хамгийн хүндтэй, хамгийн сайхан дүн нуруу төвшин. Битэрт маш их төршөлт уртай их сайхан юм байсан. Эхчүүл яг одоостой нэг л айлын том эхчтэй ямар үр гүйцэтгдэг лээ те. Одоо хоёр дахь ээж л шүү те. Одоо тэгэл гэрийн бүхэл ажлыг нуулна, дүүнраа өсгөн, тэгэл одоо нэг ойоо хадах, тэгэл тэр өстө гадн дотнох ажил гэсэн бүх зүйлийг л ерөөсө нуруундаа өрч явсаа манай эхчүүл үнэн тийм байсан. Тэгэл би ч одоо миний дүү чинь одоо надаас 3 дүү байхгүй юу. Тэгэл мэдээж дүү гараал би нөгөө эхчи хөхөт. Намаг л өстө өвөртрөөдөө өсгөж одоо бараг 7 8 нас хүртэл өвөртөлж өвөртөө унтуулж ингэж одоо нэг өсгөж сургуульд ингээд гараас өмнө хөтлж оруулж өгч ийсэн хүн миний ихч. Би л одоо ихчээр үнэхээр бахархдаг. Одоо энэ сайхан дутхт одоо бэр болж ирээд үнэхээр гайхамшигтай үнэхээр мундаг сайхан одоо ажиллаж хөдөлмөрлөж ингэж мундаг явдна одоо таны маш их талархаж явдаг. Одоо даач хань яхан эрт өнгөрсөн дөө тэрнээсээ бусдаар бол ерөөсөн бүлэр хүүхдүүд нь бүгд сайхан дээд боловсралтай өрөөхтэй сайхан өсгөж өмжүүлсэн таван хүүхдтэй ач зээ нартай одоо ингээд үнэхээр гайхалтай сайхан төрч өө. Таны хань одоо усна гасан бүрийн хан болд гэж одоо сумаар нутагтай нэртэй ийм сайхан малч тайм хүн байсан. За тэгээд одоо та хоёр маань хідэн онд одоо айл гэр болж хаана одоо айл гэр болсон бэ тийм ээ одоо тэгээд уса тэр санийхаа талаар тэгээ бас хадмуудынхаа талаар бас яахгүй те. За. За одоо би гасан бүрийн ган бол гэж тайл гэр болж одоо энэ жаргалтын 8 анаг гэдэг газар айл гэр болж исэн 81 онд. Тэгээд 83 он 84 он хүртэл жаргалтантай амьдарч одоо сайлын үнээ сааж байсан. Тэгээд одоо манай хани буурай чинь байдаг байсан. Одоо өөрийн ээж болохоор бас бурхан болсон байсан. Тэгээд тэр буурай ээжтэй хамтарч одоо буурай ээжигээ бас төшөглөж бид хоёр бол амьдрал эхэлсэн шүү дээ. Тэгээд манай хадам ээжи хадам аавын болохоор одоо 9 хүүхэдтэй. Тэгээд 9 хүүхдийн бас нэг одоо хоёр нь одоо манай бид хоёр бас манай ханиас гадна нэг ашны найлын болсон байсан намайг ирэхэд ингээд одоо нэг 5 6 тийм үуч хөгжтэй хүн байсан манай адамаа бол тэгээд одоо бид нэр ингээд яг бүгдөрөө хамтраад дэмдэмдээ ингээд амьдрал сүүл рүүгээ болохоор шурам хутг руу орж ирж одоо жаргалант баргиадаас одоо тэр сайлчтын одоо госруу нэ гэж байдаг байсан одоо нэг айлын тэр малж байгаа малаас нь одоо заримдаа нэг 3 4 заримдаа нэг 2 3 тийм одоо хөдөлгөөн нь шүү дээ. Хөдөлгөөн нь одоо ялгаж ингээд цуглуулад малдаг басна л да.
тэрийг болохоор сумын амны амлалтаа хүн гэж нэрлдэг байсан. А тэр үндээ болохоор тэгээ сарлагын бох тавьж одоо хойтон жил нь одоо төлөллүүлж сайлчтад одоо тарааж өгдөг. А дахиад хойтон жил нь тэгээл бас яг л тэрүүгээр авалж болдог. Тэгээл дахиад тарааж өгдөг. А сүүл рүүгээ болохтойгоо зэрэг одоо 87 оноос хөсөгөөд одоо энэ ширхэг утга руу орж ирснээс хойш одоо хайр Монголын бох тавьж өгсөн. Хайнгийг үржүүлж одоо ердийн хөсгийг бол хөгжүүлэх гэсэн одоо үүрэг амлалт авч манай хатам ав одоо бид хоёртай хамтарч ажиллаж ажиллажсэн л да. Тэгээ бурхан бүтцийн зайлуул 87 онд манай хатам ав. Тэгээл одоо хантайгаа бид хоёр одоо тэр ажлыг цаашд нь одоо үргэлжлүүлж одоо 92 он хүртэл хийсэн. Илдээ тэр ажлыг бол хайнг тугал гаргаж одоо тэгээ хүмүүст одоо энэ уян хүсмийн одоо хайнаггүй айл гэж байхгүй байлаа. Одоо тэрийг тараагаал идэл тэр хайнгийн чинь сургаал эдлэл хэрэглэл ингээл байлаа. Тэгээс үүлүүг одоо бол тэрнээс хойш одоо 30 жил болсон байна уу дараггүй л болол тэгэл. Аа. Явантаа бол урсгалаараа тэгэл байхгүй болтгол юм билий л дээ. За тэгэхээр нөгөө нэг хүний удам дагаж гэж бас танаа хүн чих малч тийм ажилсаг хүн байсан. Танаа хадам авч гэсэн одоос нөгөө улсын хөшөө авраг гээл улс Монгол даалдартай хүмүүс нэрлэх. Тэр хүмүүсийн сайхан цаан чанар тэр ажил хичээнгүй хөдөлмөрч тэр дүр төрхийн талаар бас та дурсаад ярил. Аа тий. Аа манай хатам ба болохоор их одоо нямбай хүн байсан да. Ер нь ямар ч ажилт их нямбай хүн байсан. Одоо малан ангил өглөөлч хийчихэл араас нь ингээл заавал нэг хамар толгой дээр гараал ингээл дурандал. За тэр мал одоо тийшээ салаа явчлаа шүү. Одоо тийшээ буруу зүг рүү явах нь байна шүү. Гэхдээ ингээл тэр юунаас өксөгөөл ерөөсөн бүхэл юм ерөөсөн өөрөө одоо ингээд яахгүй хөртлөө хүүхдүүдтэй одоо тэр булганыг зааж сургаж одоо тэгэл тэр хайнгийн тугал гарахад бол одоо ер нь одоо яаж одоо энэ малыг хийсэн одоо гайгүй хямдхан төрүүлэх үү гэдгийг бас бүгдийг одоо зааж одоо хайнгийн тугал бол ер нь гарахад бол хэцүү одоо тэгээ нэг том тийм халтсан тугал байдаг гэсэн бас арлагын тугалыг бол одоо баргын үнэ бол тэр хайнгийн тулаг бол гаргахад л хэрэгжилттэй байсан л да. Одоо үед бол тхиим бол ер нь цаахан утсан цагт бол цөөл амьсан нахтаад байгаа. Тэгээд одоо тэр үнийг одоо ингээд тоглохгүй байхад нь бол одоо 3 4 хүн л бичиж одоо хөлбөрүүлж ингээд наашин шашин ингээд одоо хөдөлгөн. Аа тэгээд одоо хөл уртлын хоёр хөлийг ингээд цухуугаад ирэхэд нь одоо тэрийг бол одоо зөөлөн юм аран гэж оосруулж одоо тэгээд энэ толгойн юм багцаар нь ингээд уруулаад ингээд татж одоо зарим нэг үнийн дээрээ сууж байгаа тэгээд салгаж яваал. Тэгэл дараагийн эмчилгээг нь одоо хитэн хийн. Одоо тиймэрхүү байдлаар бол юмэг бол хит зааж зүгэлж одоо хит хоёр тус сурч ирсэн л да. Өөрөө ч урд нь бол ер нь хай нэг зөндөө байдаг байсан ер нь хүр төрхийн төлөлдсөн. Тэгээд одоо өөрөхийн сумыг бол одоо тэгж ердийн хэсэгийг хөгжүүлэх гэсэн байдлаар бол өөрөө хилж одоо тэрийг сайн мэддэг байсан учраас санаачилж удаа. Санаа жижиг ажиллаж ирсэн юм л да. Залгуур болдгоо дараа л болоогүй байх юм болсон л да. Танаа өнгөрдгөө өвч гэсэн бодоос нь л жирэхчээнгүй малч хүн байсан. Тэгээд бас ханийхаа сахаан тэрэм сахаан зам чандраас нь тий. Манай хань болохтойгоо зэрэг одоо буура ээж дээрээ бас хүн болсон хүн байсан. Аав ч хоёр дором бол жоохондоо байж байгаа. Тэгээд жоохон тарын хоорн ус буура эмийн бол авсан хэлээ л дээ. Тэгээд сургаагүй юм гэж байгаагүй тэр буура ээж нь болохтойгоо зэрэг. Үний саа. Тэгээл одоо үнийн ингээл тоглох гэхэр чи одоо бид нэр хөдөөний бид нар чинь одоо самсааг нь үзэх гэдэг одоо яг хэдий тоглох нь гэдгийг бол ингээд одоо сүүлийн хоёр талд ингээд дарж үзтээн юм л да. За тэрийг бол би үл яхав на одоо өнөөдөр тоглох нь маргааш тоглох нь гэдгийг бол би бас ялгадаг байсан. Тэгэхэд бол манай өнгө хань бол одоо тэр самсааг бол ингээд үзээд одоо за энэ тоглол одоо яг л өнөөдөр дараа
үдээс юм тоглох нь гүйл үдээс ш тоглох нь а энэ тоглол ил тоглох гэх нь одоо охин тоглол байна гэдгийг үл яг мэддэг байсан юм шиг. За. Тий. Тэр бол их нарийн мэдрэмж тоо. Их л мэдрэмжтэй хүн байсан манай. Ань бол. Тэгээд одоо хүмүүстөө хичээв хичээж одоо энэ одоо малын эргүүг бол одоо их цэвэрхэ авдаг хүн байсан. Одоо нөө дээр үд чи мал хэрэгүүддэг байлаа шүү дээ. Малын эргүүг бол одоо цоолол юмсэн чиж жилгаа баггүй. Тэгээд олон ч мал идгээж одоо мал хийжсэн. Тэгээд одоо энэ мал хөнгөлөх ажилд бол мал засах ажлыг бол одоо өөртөө хүний өөрийг бол ерөөсөн тэрийг бол хийж одоо тэр одоо адууг бол одоо тэгээд засах ажилдаар бол сүүл рүүгээ бол нэлийн хүндрэлтэй байдаг байсан. Тэрийг тэгээд эмчлэх ярих ажилд бол ерөн өөртөө их сайн хүн байсан та байна. Энэ бол гарын мэдрэмж их сайтай хүн байсан. Одоо хүүхдүүдийн толгойн болгоо гэрэх одоо бид нар чинь ингээд нэг жоохон бие эргүүлэхээр л үзүүлэл баримлдаг байсан. Баяр маань тэгээд одоо сүр хүүхдүүдэд яаж хүмүүжүүлж ирсэн бэ? Тэний одоо бас тэр талаараас ярихгүй тий. За одоо үр хүүхдүүдээ бол одоо малдар байсан болохоор ч одоо малын тал руугаа л чиглүүлж хүмүүжүүлэх юм да тийм ээ. Одоо үр юу яг хөө тэгэл одоо морь өглөө гээд одоо тэгэл сургуульд суухаас өмнө л тэгэл өглөө их тусгаал морь хар атчруулах аврал болохоор аргамжуулах одоо анхны мэддэг хүн шүү дээ. Тэгэл тэрнээс нь болоод тэгэл нөө морь унж сургах одоо эрэхтэй эмхтэйг үл морь унж сургах. Тэгэл одоо нэг 10 ад насны биед нь одоо тэгэл үнээ саад сургах одоо тэр үед чинь бас нөгөө нэг нэгтлээ мал ах юу нэг одоо ягаад өөрснөө нөгөө хуваараа ажил эрхэлдэг болгосон шүү дээ. Одоо энэ ардчлал гарч ирээ тийм ээ бид нэр ич тэгээ мал хувьс нилээ өсөж өссөн. Яа чүмний амьд саах ажил бол ер нь нэлээ ихсэж ийла. Тэгэл одоо том хүү том хүүгийн дараах энэ аз жаргал гэх юм аз бэлэг гэдэг нь 3 бол манай 3 хүүхэд бол одоо өглөө ягаач хөө босвол үнээ саа сурах гал тэгэл бизнесээ өрсөлдүүл нэг гой хөхтэй үнээг нь төрүүлж саана гэл. Босвол тэгэл үнээгээ сааж байгаа гэл гараа явчин. Тэгэл очиол нөгөө бүрийн сааж юу дутуу сааж юу гэл шалгаж үзээл яхад яг зарим нь гайг юу саагаал зарим нь таруу саагаал тэгж байгаа л ерөөсөн гуруулаан зэрэг саагаал сурчиж ийсэн. Тэгэл манай хань бол бас үнээ саадаг байсан. Тэгэл бид нар чи одоо яарсан бичсэн гэсэн үед халиамаараа ингээл 6 7 зэрэг үнээгээ саачдаг байлаа. Айлын том хэрэгтэй болохоор хамгийн түрүү дүүнээс хамгийн түрүүлж хэл дүүнээс асурч ирсэн. Өмнө нь 9 дараа настай байхдаа өнөөс асурч ирсэн да. Манайх тэр үед нэг олон хайнгын үнэтэй байдаг байсан болохоор өнөөс асурхад аюул хөтхөн байсан болов уу гэж боддتي. Хайнгын үнэ чинь нэг аюул сүүн аюул амхан гардаг. Амхан. Тэгэл тэр үед болохоор ээж яаж сарах уу яах уу гэхгүй хамгийн ихдээ зүг талдаа эндэн суун тэгин ингэн тэгж дүүнээгээ душин байл. Тэр болгоны бүгдийн зааж сурч ирсэн. Тэгээ сүүгээ яаж боловсруулах вэ? Яаж хөөрөх вэ? Яаж тогоо нэрхэх вэ гэдэг юм. Цагаан идэг болсоо нэлээ нарийн явтаа шүү дээ. Ажиллагаатай шүү дээ. Сүүг хөөрөхдөө тогоогоо яаж нурах вэ? Яаж төлөвлөдүүлэхгүй өөрөөлөх вэ гэж тэр болгоноос эхлээл ер нь их багасаа байсан. Тэгээ тэр үед чинь завууд гээд аявих гардаг байсан. Сүүгээ нөгөө юунд өгдөг. Тэгээ манай дүү нөгөө жижиг азар байх үед чи бас авах гэж нэг юм дагаал хайныгийн хөнөөдүүдийг туугаал би бүрийн шинж чанартан трууж даваатан дээр явчихлаа. Тоош сурангуудаал түүний цагт сүг борлуулал зараал тэгж инэлцэндөө явчихсан.
одоо энэ сайхан айлын хамгийн том одоо хуган хөө. Тэр мэдээж одоо суугаан хөөгдөө бол бас аавж яхаа тэр л одоо сайхан ажил хөдөлмөрийн талаар бас бусдаасаа илүү мэдэх байх гэж бодож байна. Тэгээд өөрийгөө өмнө одоо сайхан танилцуулаад тэгээд одоо сайхан багнаас аавж яхаа тухай бас сэтгэлээ бас хуваалцахгүй тий. Би Арднагийн ангалсан бүрийн Гамбалтын анх хоёр гэдэг хамгийн том дөрөв одоо дөрөв охин төтэй манай аавчаар тав охинтой ингэж байгаа ч анаа нэг хүү дөрөв охин. Би болохоор аавч хэрэгээ гэрлээд 2-3 жилийн дараа мага төрсөн гэдэг. Тэгээд өвөгийнхөө нөгөө нэг олон юм ярьж ирсэн нөгөө хайнаг үржүүлэх нөгөө сарлагийн сува молын нэгдлийн юм одоо урал төслийн та тий. Тэр юм дээр тэр орчинд л нөсч төрсөн дээ. Тэр хүртэл тэгэл үржилхэл гэж байна. За багтаа одоо ямар хөө хөдөөсөн бэ? Тэгээ айлын том өгөөд бас тийм ээ. Амтаа туслах, ээждээ туслах гэдээ бас хүүргийг айлын томыг хүүхдийн үргийг одоо яаж гүйцэтгэж ирсэн тэр талаар аяа. Оо тэгэл аа маа өглөө ирсэрэй гээл тэгэл нөгөө өдөрт ажиллаж өглөө тэг юм хүчил үрэл хэлдэг штеп. Тэгэл яг талаав ээж тань туслаал ээждээ өнөө илүү сүлдээ өнөө сад сурсан тэгэл адуу молон да яваа тэ. Нарын сурсан байх та тэгэл тэгэл аавч тагаал зэрэгцэл нөгөө хайныгийн тоглолтод чинь галцал бүгдэнд нь нар шиг ногтийж ажил бид нар чинь нөгөө эхнийх нь нөгөө сүүнээс татчих бол дийлдэхгүй шүү дээ. Тийм л байсан даа. Бас энэ хүүхэд насны дурсамж танай бас энэ ажил ахуйтай холбоотой энэ дэвийн одоо энэ сайхан сүвнэр нүд биш дээ. Тийм ямар ямар утга очир утгатай юм бол та бас нэг хэлэхгүй юу те. Хайн нь бол яг хуу сүвнэр нүд юу юм бэ? Би нөгөө нэг яг өөрийнхөө ажил хийж байгаа ажлыг бэлэгдэж ингэ нэг бол өөрийнхөө багдаан тоглож байсан тоглоонуудаал ээж дээр хадгалж байсан юм л да. За энэ сарлагын бохолхолоор манай аавч хоёрыг гэрлэхэд эмийн бэлгэлж байсан гэдэг юм лий. Энэ жоохон сүлхэндөө авсан байгаа энэ ямар хоёрыг хотоос авчирж бэлгэлж байсан гэдэг л. Энэ онгоцыг намайг бүр одоо баг нэг нас хүрээгүй шүү байх даа мал хотоос авчирж бэлгэлж байсан. А энэ болохоор манай ээжийн төрсөх Цэндотор гэж юм. Яг тэр нөгөө 87-89 оны үед нөгөө хайныг уржуулгын юунд одоо тэр үеийн хайныгийн юм уу гарч өөрийнхөө одоо яг төсөөлөл төр хараал зүгээр нэг л өдөр сэлэл өччихсэн гэсэн. Тэргэн мэргэн бол шууд тэгээд би яг багтаа тоглолт бол байсан. Тэгээд энэ дээрс ингээд энд бүгд тээр ингээ харахад яг миний нөгөө хийж байгаа олон улсын одоо арифлотын сүмээр байгаа зү. Арифлот компани. Тэгэхээр тэр үед Монгол руу аялал хийдэг байсан юм. Нэслэгийн байгууллага цөөхөн арифлотоос өөр бараг байдаг юм байдаг юм. Даяаны ихний үер чинь. Тэгээд одоо энэ нэг гэр тэрэг нэг одоо энэ сарлагын нэг нуруу ачаа гэхэл эднэрийг харгал би хадгалаад байт я одоо. За тий бэлгшээгээд. За аавынхаа тухай бас та нэг ярихгүй. Тэгээд таны аав одоо ямар хүн байсан бэ? Одоо бас тэр талаар бас аавынхаа талаар болж утдаг зүйлээ тийм ээ. Энэ одоо бас сумор нутгатай нэр хүндтэй аа ер нь одоо бас их хүн чанартай хүн байсан билээ гэж хүмүүс ярьдгийг их ажиж хүчээнгүй тийм одоо хөдөлмөрч тийм ийм хүн одоо нэг нөгөө дээд одоо аав нас улсын одоо хошоо аавар малч ингээл яриад ах юм бол удам хөшөл бол нэлээ удам ухсаа бол нэлээ сайтай ийм хүн байсан гэж. Тэгээд таны хувьд одоо бас аав хандлаар бас дурсаад нэг сайхан сэтгэлээ олцвол тийм. Тий манай авч ирэх сэргэлэн цовоо нөхөрсөг одоо эр хүний чанар сайтай үнтэй найзлал бол найзлсан шиг найзлцдаг тийм л хүн байсан билээ. Бид нар сүүлд нэгэл бас харж яхад те хоёудаа ч бол яг хөө одоо зүгээр намайг бодвол гэж ярихад бол барилд бол бас төрөл хэмжээнд очижтэй овооны наадмад өндч бараг зүр төрөөр нөлөлдчихдэг хангал болгуулаад тогтчихдэг. Одоо тэр хайнаг мэн гэж аавал дүнэртэйгээ илүү бүгдийн сургаж гаршуулж тийм номруулж авч байгаа шүү дээ. Тэгээ уралдаан тэмцээнд ороход ч гэсэн дандаа төрүүлж ирсэн дээр үед. Зөндөл 5-6 хоног төрөл дээр оролцоод төрүүлж ирсэн л гэж медалийн зөндөл байдаг шүү дээ. Бидний баг байх үед тий. Тэгээ сүүл рүүгээ яг би юм сургаж байсан л та тэр хайнаг манаас нь оролцож ирсэн. Тэгээ нөгөө тоон багасаад ирсэн. Бидний дангаа үлдээс үлдээ сарлагтайгаа яг сарлагын үеийн зогсоол. Одоо ч гэсэн сургаал явж байгаа. Нөгөө одоо энэ айлтж байгаа энэ юм сарлагын үйлдэл хийгээд байгаа гэдэг шүү дээ. Тэр чинь бас айгүй ардаа хөдлөмөр дагуулд тийм. Тэр чинь доонд оруулах нь тоолж байгаа юм тийм. Баруун шүтлэн заагаа. Баруун болголоо гэхэд дүүлж сургам гэх юм. Би ганцаараа бас хийж чадахгүй. Энэ аваад чинь манай аавын дүүнэрийн хөрөөд бай.
дүүгнэр нь байна. Тэгэд миний одоо үеэлүүд байна тий. Бид нэртэй чи гэж нэг маш олон хүний хүчтэй орж иж тед нар чи бас гарчж байгаа. Гэхдээ дээрэс нь нэг онд оруулах тийжих асуудал байна. Одоо цаг үеийг хатуу болчихсон тий. Тэгжээж нэг гадны хүнд за энэ дээр ингээд нүгэл явдсан шүү дээ бид нар гэдгийг л харуулж байгаа юм л таа. Маш хөдлөр үүтэй одоо тий. Хөрчмөл тэр ургагийн одоо хурдан сураад тий. Бас тий. Төвх тэмээс тэр болгоо сураад байхгүй бадуу бол нэг өдөр даар шүтлэг нэг өдөр сургачдаг нөхөр болоод явахгүй шүү дээ. Байнгын гарч сургач ижил сургадаг. Биний өвлж авсан юм гэж дотор байга бодож яддаг юм аа. Одоо энэ нүүдлийн соёлыг харуулдаг юм ажил байхгүй. Өвөөс эхлэлтэй. Одоо нэг хай нэг маань нэг хөрвүүлэл нэг нүүдлийн угараас сургаал ингээд явжсэн. Дараа нь аваа залгаад би өөрөө аваасаа сураал аваах нартай л цог аав дүү нартай ах нартай цог. Тэрээс гадна энэ аав ийм хөрөг байгаа юм. Энэ сабжсэн тиний бисаа гэдэг юм уу? Ер нь ховор хөрөг гэсэн юм бол тоо. Нөгөө замгт маань гэдэг нөгөө зарим чинчүүр бол гэдэг гэсэн. Замгт маань тал руугаар орох юм шиг байна. Энэ гаас байгаа бас аав. Нэг юм хэрэглэлийн аав өөр зохиоч юу хийжсэн гэсэн. Хийжсэн гэж байна. Тий. Энэ юу хоёрын одоо энэ төхөр гэдэг үл энэ чинь. Энэ хоёрын төхөр нэг хүнээр хүн савчсан гэсэн энэ оргоо энэ ч өгөөд өгөөгөр алдартай юм байх тийм. А энэ болохоор манай имижийн одоо дизайных тэгээ аавын имижийн аавын ээжийн ээж гэсэн үг шүү дээ. Дизайных нэг өхнөр гизгнийх нь гэж үсэ гэсэн. А энэ дотор манай өрөнгөө нэг хөлөөтэй гэдэг нэг ундах мөнгө гэдэг нэг тархан хүн байсан да. Манай автах болох туу би сайн юм. Одоо Улан Баатар гэж тэр хүнээр цайлуулж хийлгэжсэн. А энийг би дүүл гэж хэд яагаад нэг ингэж дүүл гэсэн юм. Энэ гаасны хин чулуун бас дүүл гэсэн юм шиг. Энэ их хүнтэй чулуун гэсэн юм. Тэгэд энийг барайл жоро моронал ганц авсалж л тэгэл явдаг хэл ганган зал бол байсан билээ одоо бодоод. Тэний хийж байгаа ажил маань нэрэг төлөв барай цэслийн ажил идэлдэ. Би энийг айгүй олон жил хийж байгаа. Ер нь бол яг 2009 оноос эхлээд тасралтгүй хийж ин л та өнөөдөр хүртэл. Энэ ажлын ерөөс эхлэл суурийг манай аа тавьж гүсэн ер нь бол хүний толгой молгоо барихаар ингчтийн тэгчтийн ингээл надад намайг барьж өгнө өөрийгөө бариулна. Тэгээ дээрэс нь надад чинь зоосны мэрэг зааж өгчсэн. Тэгээд аа маа намайг их дэмждэг, надад итгэдэг, санаа нийлдэг. Хоёулаа чинь аргалд явсан ч цуг азаагүй юм байхгүй. Нэг юм ихрээд азаа наашир гэж аа маа дууддаг ер нь бол азаа наашир нь хоёулаа ингээ азаа наашир хоёулаа тийшээ яваа тгийгээд. Тэгээд ер нь аав минь намайг их л юм чиглүүлж өгсөн дөө. Тийм болохоор би өнөөдөр энэ хийж байгаа ажлаар их бахархаж, бас их хайрлаж, дээдэлж, нандинж бас их зүвд тийш нь чиглүүлж яг энэ төвшөндөө явахынсэн л гэж боддог л доо. Одоо тэгээд жил ирэх тусам тэгээд ерөнхийдөө жоохон жигдэрч, сайжирч байгаа гэж бодож байна. Энэ бол аав ээж хоёр талаасаа бас надад өвлөгдсөн сайхан буянтай өв залгамжиж авчивал гэж бодож байна л доо. Ер нь бол тэгээд олны газар нэгэн л олон хүмүүстэд тусалж явж байна. Энэ бол аав ээж хоёрын маань надад дэмжсэн, итгэсэн, итгэлийг би болсон миний ажил. Тэгээд нутаг руугаа ирнэ гэхээр би одоо нааша ирэхээр юус нутаг нүдэнд харагдаад л тэгээд нааша хөсөөд явахаар бүр юус догтлоод одоо хоёр нүдний нүднээс гараад л ирдгийн. Би нутаг усаа бүр үнэхээр их сонсоо. Би ойроо 2 жил ирээгүй байж хаад сая ээжийнхаа энэ хөрөнгө нэвтрүүлэг хийх гэж байгаа гэхээр за ямар ч ихсэн очий доо гэж бодоод л нааша зорьсон. Одоо миний төрсөн нутаг чи яг л энд дэйдгийн. Аав ээжэр маань гэсэн насаараа л энд байсан да.
За би энэ Шурган хотод одоо хамтаага 81 онд одоо гэрэлж Урсын хөшөө авраг мосчин гарсан хөрвээ дээр болж ирж байсан. Тэгээд одоо энэ хотод ажиллаж өндрөд одоо яг 40 жилийн ой болж байна. 96 онд одоо энэ аялал жуулчлал гэдэг нэг ажил болвол энэ манай 8 нуурын одоо энэ сайхан үзэсгэлэнтэй газрыг одоо үзэх гэсэн тийм одоо аялал жуулчлал одоо юу гэж эхэлж ийсэн. Тэгээд одоо анх эхэлж одоо Монгол уяач гэдэг нэг компанитай гэрээ хийж ажиллаж одоо тэгээд нөгөө сурхсан нөгөө хөхөр малаа одоо тойр хайныг тэгээд ирэхүүдээ одоо сургаж манай ханиулаа хүүхдтэйгээ хоёулаа тэгээд ойр орчныхоо айл сахалт тэгээд бүх хүмүүсийг хамтарж ажиллаж тэгээд ер нь ажил хөдөлмөрийг бол ер нь одоо ажил хөдөлмөрийн амт гэдгийг бол одоо энэ залуучуудад бол одоо ялангуяа их мэдрүүлж ирсэн та. Тэгээд л одоо энэ аялал жуулчлалын хөрчин дотоод гадаадгүй л хөхрийг чинь ачаал тэгээд нөө морь аяллаа хийхэр чинь морь авнаад ингээл малыг л одоо бүрэн ашиглаж одоо ажил хөдөлмөрдөө амьдрал авах хойдоо бол ашиглаж одоо өдөө хүрсэн тий. За манай ээж бол одоо яг эмгтэй хүнд байх хэвээр их хүний зан чанар яг Монгол эмгтэй хүн байх хэвээр бүх төр зан үйл заны характер зан ааш тэр бүхний шингээсэн хүн өөрөө яг ээж болохоор ойлгот юм байна. Ээж гэсэн сошид манай ээж дээ 5-5 хүүхдээ ойр ойрхон гаргацсан ойрхон зайтай төрүүлсэн. Дээрээс нь нэгдлийн их олон малтай байсан. Тэр үед яаж бид нэрийг өсгдөг өсгөжсэн нь одоо ерөө ээж болсон хүн л ер нь их ойлгож байгаа. Ямар их төсөр төвчээртэй сэтгэлийн хаттай хүн байсныг одоо би ер нь ээжээс ойлгож байгаа. Бас манай ээж айта бас сайхан дуулдаг л да. Дууг айгуугаа эвэлж дуулдаг. Манай ээжийн талынхаа ер нь их урлагийн талтай их авьяастай хүмүүс. Ээж аав маань сайхан хуурддаг хүн байсан. Ээж маань гоё дуулна. Ээжийн дүүнэр бас бүгдээрээ одоо сайхан дуулаад явж байгаа. Өөрөх нь байгаа одоо амьдарч байгаа нутгаар нь урлагийнхаа салбарт бас хувь нэмрэ оруулаад явж байгаа хүмүүс идэг. А ээж маань одоо авто суухаас өмнө одоо урлагийн баригаад аймаг сумынхаа тэр соёлын арга хэмжээнд автагаа аав нь хуурдаад ээж маань дуулаад ер нь их явдаг гэсэн. Тэгээ авто сууснаас хойш аав маань бас нөө баян хөгжим гээд тэр өрх тоглоддог гэсэн юм байлээ. Тухайн үед нөө хөгжим байхгүй сумынхаа соёлын төвд очиод баян хөгжим дараад хүмүүс тэрэн дээр нь бүжиглээл. Одоо найз одоо бадам гарав гээд хүн бидгийн тэр найзтайгаа их тоглоддог гэсэн баяныг. Тий. За аавынхаа талаар бас өөрч нь одоо үлдсэн турсамж юу гэдэг вэ? Танаа авч юм бол одоо бас олон төмөндөө хүндлэгдсэн малч бас одоо тал талын л одоо бас авьяас эрт мэдлэгтэй хүн байсан гэж ярьдаг юм байна. Тийм, манай бол ер нь утга орондоо өөрийнхөө амьдарч байгаа газар их нэр хүндтэй өөрөнгө гэсэн байр суурьтай хүн байсан. Одоо өөрийнхөө одоо манай аавын амьдарч байгаа амьдч байсан одоо энэ Шурган 8 нуур одоо энэ газар орно би аавынхаа та яренас маш их төгс соёлын их сур мэдж авсан аамаа бид нэг дагуулал мороор ер нь нөгөө их явж оо хад тачлаж юмс төнгөө төгс соёл дурсалт газруудыг нөх үзүүлдэг байсан. Мөн нэс энэ нөгөө одоо чи 8 нуур цайг аялал жуулчлал хөгжөд байгаа ч сүүл үед тэг энэ аялал жуулчлал хөгж 8 нуур аялал жуулчлал хөгжсөөр хөгжих гэдээ бас манай аамаа хувь нэмэр маш их байгаа. Тад анхны одоо маршрутын аав маань зохиож байсан. Тэрээс бол болоод манай тус айгүйх гадна дотоодын хүмүүс хэрдэг байлаа. Франц хүмүүс хэрдэг байсан. Тэрнээс болоод би одоо Францид сурах сонирхолтой болоод тэргээрээ болоод Францлээ сураад одоо би Франц англи хэлээрэнж дамнаад аялжуулалтын салбарт тагтаганд ажиллаж байгаа. Бас өөрийнхөө нутаг орныг Монгол улсаа бас айлгуулах дэлхийд Франц хэлтэй англи хэлтэй орнуудад таниулах гэдэг бас хичээл явж байгаа. Энэ маань бүгд аав юм аа нөлөөлдөө. Тэгээ манай одоо эрх хүнд байх хэвээр ноён нуруу одоо байх хэвээр бүхэл цан жанр манай аавд нь байдгүйсэн. Одоо эрх хүн яг ямар байх хэвээр тэр бүхний би наа хоролт сүлдөө бас л. Дүүртэй дэмшээсэн
мэддэг ави. Хац чаргал баяр байсгалан ханья сихтэй шүү эндэрлэн гэгэлэг бүхэн авагч дуутха тэгэрөөс үнэ тэгэж хамаагүй тэгэж аашил цаган дүүсэн. Тэгэл дандаа л миний өхөн миний өхтүүд гэл тэгж их зөөлөн хүн байсан. Ягаад тэр өөрөө нэг олон өмчин дүндрэ өсөж хүмүүжүүлсэн болохоор бас тийм зөөлөн байсан байх гэж боддтой. Тэгэд бид нэг жоохон байхад хот мот руу агийг явдаг байсан гэсэн. Тэгтээ дандаа өх авч уусан мөнгөөрөөс хүүхдээ тоглоом. Тэгэл хүүхдүүдтэй бид нэр агийг их гоё палаж авчирч өгдөг байсан. Тэр палаж надад ч гэсэн зарим байдаг шүү дээ. Би их мөхөн дамсгүй. Манай аав бол яг надтай бол яг хамгийн амин нээсэн. Надад илүү тийм би аавтайгаа илүү татна гэх юм уу бустаас илүү. Тэгээ манай аав нэг хамгийн бархал бархууштай миний бодож одоо миний мэрэгчлээ сонгоход нөлөөсөн зүйл гэвэл манай аав чинь айгүй тийм домч эмч домч хүн байсан. Эми урмал айгүй сайн мэднэ. Ном сайн ш, айгүй их ном уншдаг. Тэгээд дээрэс нь өөрөөтэй айгүй тийм гарын дүүтэй хүний толгой барьна хүүхдээ одоо толгой өгсөн хүүхдээ толгойг нь бариад ер нь нэг бариал идэж чдик тийм мундаг юм байсан. А тэр нь болохоор намайг одоо ангаахын тал юм хэрэгчлсэн гоо тэр нь өлөөсөн. Чин бид нарыг хамгийн том болохоор бид нарыг аавын оронд аав ээжийн оронд ээж зэнцэрэгч болоод ингээд бид нарт ах гэчих ирэх юм түшигт ор ингээд байжгаад тус тус их амьдрал гарцгаас бид нарыг эмгтээчүүдээ н одоо манай бэрэгч үйлэн гэсэн ял манай аавч гэсэн одоо миний хүүхдүү та нар ээжгүй хүмүүс ойдл сай сурч хичээр ойдл сай илгүүлж ягараа хич чин цагаан дэге яаж бодлуулж яа тэрийн эмээгээрээ хичээсээ сайн сурж ягараа. Тэгэл том хөглөхөөр бид нэр чинь одоо тэгинг тээшээ нөө тээшээ мал хугаан билчээ. Тэгж мөнгө төгрөгөө зарцуулах гэдэг бол бүгдийн бид нэр чинь байнга том хичээрээр залгсан. Хамбуулгын бол одоо бас багасаа аавчтайг мал малгаан аруул туслах сайн эзэмсэн. Одоо сумын аврах аймгийн залуу арга болсон болж ирсэн юм малч юм. А тэр дундаа өхөр мал харгыг одоо маш их сайн эзэмсэн юм байна. Аав нь одоо усын гошаа авраг малчин хүн байсан. Тэгээ тэрний одоо үүсгэл санаа шилжсэн ажлуудыг аавынхантай санаарч зөвлөлд өргөжлүүлээд одоо маш сайн энэ манай таац энэ жаргалант энэ шуранг эдний гэхээр бол одоо өхрийн мал малгаа өхөр өсөх ажиллагаанд бол маш сайн суралцсан. Тэр дундаа одоо анх удаа аав нь бол одоо хайнах зүйлх асуудыг сум дах санаа шилж то Монголын бох тавьж сарлахт одоо сайхан ган хайнат одоо олноор төрүүлсэн байдیں۔ Тэгээ тэрийг нэг ажлыг өргөлдүүлээд манайхан болчих одоо хайнаг бол одоо эдлэгээр маш байдаг. Ийм нь болохоор бол одоо сайсүү ариунтай. Ирэн нь бол одоо эдлэх ажлаанд бол маш их одоо тохирсон ийм амтан байдаг хайнаг бол. Тэгээ энэ үйл ажиллагааг бол одоо бас энэ манай өнгөрдөг маань бол сайс зохион байгуулж ингэж ажиллаж ясан. Тэгээд одоо эдний суурт одоо анхаад одоо Монголын бохыг тавьж олон одоо хайнууна төрүүлсэн билээ л дээ. Тэгээд хайнгийн тугал бас сарлагын туглыг боожуулахад бол бас арай онцлог, арай одоо их ажиллагаатай. Ягаад гэвэл одоо Монгол гэдэг амтантай одоо хамт яасан, зус ойлгцсан болохоор одоо өсгөл боожуулахад бол арга ажиллагаа, сарлагын туглыг бол ажиллагаа ихтэй өсөн. Тэгээд энэ хоёр залууч юусан одоо хань одоо манай цэнцэрэн тоос айлгэр болоод дуугүй байсан. Тэгээд бид нар бас ярдгийг
Тэгээд хайрны тогтуудыг одоо боожуулах тал дээр бол энэ хоёр бол асар их хөдөлмөр гаргаж шинэ бол одоо унтдгүй байсан. Одоо маш олон чууны тоглоулдаг байсан билээ. Тэгээд одоо шинэ унтдгүй байсан гэж ярьдгийг. Хүнийх нь хувьд хувьд ярихад бол одоо ийдэг даруулзантай их нөхөрсөг сайхан тусч ер нь тэгэл найз нөхдөд өрөнд мөн шахамт олон жил явлаа та. Найз нөхдөд одоо бас хамт одоо дурсамжтай сайхан зөүлүү тийм ээ. За дурсамжтай зөүлүүд бол одоо тэгэ зэрэгт биднэр ч одоо 78 оны хавар 5 сар зэрэгт явж ясан зэрэгт явах гэж байгаа гэл дээр үйдчихин их морь орлох ахт өнөр ярэх айл гэсдэг хамтдаа тэгэл хамтаараа явц гадах тийм энэ жаргалтай таас батарлын юунууд ичлэгэл таяр бол ингээл айл гэсэл явцгаж тэрлэх дурсамжтай гоё. За тэгэхээр одоо нөгөө нэг ердийн хөсөг гэж тийм ээ одоо энэ сайхан нүүдэлчин монголчуудын тэр одоо өв соёл уламжлалыг одоо хадгалж ирсэн тэр зүйлийг бас таяр бас нөгөө түгээн дэлгэрүүлэх гэж нилээ. Бас ажилласан гэж бас манай уянгийнхан бас ярьдгийм байлээ. Тэр үед одоо бас тэр хэцүү зүйл нь юу байв те бас тулгарч исэн зүйлүүд байсан бах. Сайхан нь юу байсан бах? Тэр талаар бас ярил тийм ээ. Байлгүй яах вэ? Одоо тэр хайнги одоо тэгээд шүдлэн хязаал одоо бэр унаас нөхсөгөл бэр уу шүдлэн хязаал ингээд сургаа шүү дээ бид нар гэж ирүүдээ. А очно нь бол яах вэ? Тэгээд үнийе олвол сайлийн аваал тэгээд ашиглаад явчихж байгаа. А тэр хайнгийн тэр бэрүү тугал бэрүү шүдлэн гэдэг нь ингээд сургаал доо яхад бол одоо тэр хайн гэдэгч ерөөсө сарлаганаас ялгаатай их хэцүү бол одоо шүрмслэг тэгэл их ярдаг мал байдаг байсан. Тэгэл одоо нэг гитчээр ерөөсө ягаад ч босгож чаддгүй. Тэг ярдаглаад гитчээр. Тэгэл одоо ингээд халуун юм хөргөхэд бол ухс гээд босоо тэр өөр үед яач ч юмар цөхиод одоо ер нь саваад ерөөсө өргөө даахгүй тэр чинь тэгэл ерөөсөн чинь овоо нилийн бүл хүн тэвэ жижиг тэрийг сургав. Манай хань болохтойгоо зэрэг одоо 87 онд сумаа авраг болж исэн. Тэгээд одоо энэ гүр уцаргаа ирж хийж исэн шигс надад байна. Жаргалтай тэн хэтрүүлэг хийлгэж исэн. Оо за. Хийж исэн ер нь баргиатын хэмжээнд хийж исэн баха. Тэгж бодоод байгаа бие сото хонтосоо савлахгүй. Тэгээд одоо хайныг уралдуул, хайныг сургах, одоо бугуйлдах. Одоо таван төрлийн тийм авиасыг бол танд тэнцээ юулсан юм хэлдэг. Тэр үн дээр бол манай хайм бол төрүүлж исэн. Төрүүлээд одоо алтан медаль төрсөн. Одоо медаль. Тэр цаатлын тэр нэг шар медаль авах шүү дээ. За. Тэгэл бол тэр өөрийнхөө тэр одоо тэр юм дараа тэнцээнд дээр үзүүлж исэн тэр авиасаа бол өөрөө бол одоо өдөр тутамдаа хийж байгаа шүү дээ. Тэгэхээр тий. Малчин хөө гэдэг л одоо тамаа тэр суу амьдтаа бол одоо баян гал хийдэг байсан та. Тэгээ миний том хүү аав хоёр одоо хүү миний хүү чинь аавтайгаа хамт ажилд байгаасаа одоо тэгэл аав их ажлыг одоо хөргөлжлүүлээл явж байгаа. Даад жаргал байна миний том охин. Бас одоо ингээл тэр гал солоос ирсэн айлчин гэрчнийг одоо хүлээж авах одоо тэгэл тэднийг зөвцүүлэх ерөөсөн бүхэл юмдаар миний охин байдаг. Одоо энэ хоёр танд би одоо ажиллаа өвлүүлж өгсөн гэж хэлэх юм уу та? Одоо тийм л байх. Өв залгаал явж байгаа. Өв залгаал явж байна одоо тийм. Тэг бүгдээрээ л одоо миний охтууд одоо адилхан ялгаагүй нэг дамжаал өнгөрсөн. Одоо энэ ажил бол одоо үр хөвгдүүдэд одоо ямар нөлөөтэй ингэв л одоо хүмүүстэй харьцах асуудалдаар бол одоо ялангуяа залуучууд бол бас жоохон нэг ойлголт нуутай байдаг шүү дээ. Тийм. Багаасаа бол одоо ингээл энэ альчин гээчин одоо жуулчд ирэхэд бол хүүхдүүд бол одоо үнтэй хайцаа сурчдаг. Тийм. Одоо сайн байна уу? Сайн ивж гинөөч гэдэг юм уу? Одоо тэгэл ер нь тэрний сүсгөл хүмүүс хүүхдүүд чинь ер нь үнтэй хайцаа л хүн юу гэж асуунт тэрүнд юу гэж хариулхаа мэддэг болчтой. Энэ бол тийм. Хойш тө одоо залуу хүүхдүүд бол их сурчтай ажилтай. Thank you.
Тэгээд авто илэл явгаа илэл гэж гурван төрлөөр авдаг байсан. Тэгээд одоо морь аяллал нь сарлагч нь бол хамгийн хүнд аяллал та энэ аяллуудаас. Тэгээд энэ бартаатай газруудаар одоо 8 нуураар бол одоо 8 болгоноор нь одоо ингээд үзүүлж харуулж явагдаг. Цаашаа одоо улаан цутгалан байна. Тэгээд өхгүй хийд байна. Ингээд аль бартаатай газруудаар одоо энэ морь оруудаа ингээд аяллуулахад бол гадаа дотоод аялчч үйлчлэл одоо айн насыг хэрэгжүүлж одоо маш их хүнд аяллал байдаг л да. Тэгээд одоо сүүлийн үед бол одоо манай анх хоёр Аз жаргал хоёр бол одоо ингээд залхамчлаад одоо энэ аяллыг энэ ажлыг хийгээд одоо явж байгаа л да. Тэгээд одоо хамгийн хүнд аялал гэвэл одоо 17 онд одоо 83 хүн монголчууд одоо манай монголчууд чих аялд туссан юм бай. 83 хүн аялуулж ирсэн морь аялал. Тэгээд одоо 27-8 өхөр арчиж 83 хүнийг одоо авж явуул гэдэг бол одоо маш хүнд одоо би хүүхдээсээ булааж ийсэн чи яагаад ийм эрсдэлтэй ажил хийвэр нэхүү. Одоо энэ олон хүн аим хэсэг яаж хэрэгцэж явах вэ? Одоо би бол зөндөөл сайж зэмэлжсэн ярьж ийсэн л да. Тэгэхэд бол ер нь ганц ч тийм эрсдэл гараагүй. Тий одоо тэр ажиллаж ийсэн хүмүүсээс одоо тэр худалдаа хөгжлийн банкныхаа ажиллаж ийсэн байхгүй юу? Тэгээд одоо тэднэрээс бол манай хүүдүүд бол одоо баярлсан талархалсан одоо тийм юм бол их л ирж ирсэн гээ. Тэр их санаанаас гардаг юм. Тий одоо тэгэл гайхтаа л одоо би ч одоо тэгэл араас нь л одоо сүү цайныхаан дэжиг өргөл баян хангайтай ингээд залбир ал одоо энэ хүмүүсийг минь ингээд ямар саад бэрхшээлгүй явуулж өгч хайрлаарай гээл одоо ингээд одоо бүхэл мэддэг чаддгаа хэлээл ингээд сүү цайныхаан дэжиг өргөл одоо үлдчихсэн шүү дээ. Одоо ажил амьдрал бол яг арга байхгүй одоо эцэгээс ахгуулад хөдөө ажихгүй одоо сайн сүйтэй холбоотой. Тэгээд одоо энэ сайхан малын сайн сүг хэрхэн болсруулж хур ухаанаа эцэгээсээ яаж суруу өрөвчтүүдээ яаж тавламжлуулаа одоо ямар ямар одоо аргаар одоо сайлаа хийдэг вэ гэсэн ийм зүйлээс ажиллаа яриага эхлэе. Аа тий одоо эцэгхээсээ л одоо сайн сүг борлуулах Айгуул одоо анхны мэдтгүүнтэй болсон байл шил таараа шүү дээ. Тэгээ. Тэгэл одоо сүүг одоо хөөрүүлэхээс өксөгөл тэгэл одоо сүүгийн тоондоо хийгээд хөөрүүлэхэд одоо шууд ингээд хуурай тоондоор хийгээд хөөрүүлж болдог. Аа. Одоо тоогоон заавал нөгөө нэг сайхан угаагаад тэгээд одоо тийм цэвэрлж байгаа сайхан дослоод. Дослоо тэгээд одоо сайхан сүүгээр төөхөс сүүгээр ингээд сойгоод гэт одоо нилээ одоо 7-8 цаг болгох ч юм уу. Тэгж ийж өрүүлэхгүй л одоо шууд сүг өрүүлгээ тоон төрүүлэхэр бол заавал ингээд доороо нөгөө хайрагдах төлөгтөх тийм талтай байдаг. Одоо тэрний сүгсүг л одоо ийж исэн ээж аваасаа сурсан юм бол одоо тэрний сүгсүг сүг өрүүлэхээс сүгсүг бол тэгээл одоо тооноохоо өрмийг яаж авах вэ? Тоон өрмөө хураагаад одоо бид нар чинь гараараа сайхан базаад нөгөө цагаан өрөм түүхэн өрөмч гэж нэрлдэг одоо тэгэл өрмөө гүзээлх. Одоо өрөм гүзээлхэд чи бас л юу шаардлагатай шүү дээ арга барил. Тий одоо сул гүзээтэй өрмөө одоо сул хийчих юм бол нөгөө тэг хатаад нөгөө нэг хоорон дураа зай гарах юм бол одоо тэр зай гараа мууддаг. Тий болохоор гүзээтэй өрмөө бол одоо маш их ширүүсэн гэж шахаж ямарч зай завсаргүй хийдэг. Тэгжээ тэр өрмийг бол хадгалах. Юу нэ Хоньны гүзээгч бас эхлээ тэр үед бэлдэж. Аа тийм хоньны гүзээг болохоор одоо сайхан цэвэрлж угаагаад тэгэл үлээгээд тэгээд уушч талдаа тэгэл трийг юм болохоор гаднаас нь сайхан
үлээ усаар ингэж тэгтэйгэл тэгэл саван тэгэд бүр нойтон болгож байгаа бол тэрийг дахиж жоохон еврейж хагаад тэгээд өрмөг үзээл. Тэгэж одоо тэр өрмөгийг бол хадгалах одоо сав нь бол одоо яа харахгүй л ханиг үзээ тохиромжтой байдаг л та. Тэгээд үзэн тийсэн өрмөг бол өөрөө аяандаас ахан одоо нэг өвөл хаврын цагт бол задлж идэхэд бол сайхан амт орцсон байдаг. Одоо модон савнд одоо модон дандуу гэж нэрлэдэгтэй модон тийм мандуу хөөрцөн одоо хийгээ сайхан зай цэвсэргүй ингээд дарч хадлал тэр үр маяан да тийм сайхан амт орцсон байдаг бас. Одоо өвлийн нам цууны өрөнгө гэхэд нэг өөр амттай. Одоо цэргүй гурц шар тусах гардаг. Намрыг болохоор зөвлөн дүү шар тус баг гардаг. А өвлийнх нь болохоор нөгөө өвлийн цагаан өрөм байдаг тийм байдаг. Тэгээд одоо бас нөгөө сүүний машинаар чи одоо машинд нөгөө цэцгийг ялгар оруулчихсан. Одоо гороо машин дотор машин болонтой манад л байгаа л да. Тийм тэгээд машин даа нөгөө цэцгийг бас ялгаа авахгүй л өрөмшгөө нөгөө бас дарж тийм хадгална. Тэгээд тэр цэцгийг бол ер нь сүв баг гартаа одоо тос одоо энэ хайлмаг баг гарна. Тэгээд дан шар тусулч одоо нэг 10 хилэг цэцгийг хайллаа гэхэд бол одоо нэг юм уу 2 хил ийм хайлмаг гартаа бусдын дандаа шар тусулдаг. Тэр утгаараа бол бас цэцгийг нь өлөх арай өөрлөлтөө. Аа тэгээд шингийн сүгэ болохоор сайхан тараагуурэд аарцуулгаад тэгэл хураагаал хүнсэндээ хэрэглээл. Сагцэл тус борлуулахын орлуулчлаа та тэгчлээ. Одоо бас аял жуулчлалын чиглэлээр одоо энд гадна дотноос хүмүүс ирдэг. Тэгээд тэр гадаадын хүмүүсд бас тэр цагаан идэв. Одоо их сонирхтгүй байгаа хэл. Оо сонирхолгүй яах одоо сүү цасаахаас өсөөг бол сонирхон тараг бүрхийг бол маш гайхан одоо. Одоо цагаан идэв боловсруулах гэдэг одоо Монголын энэ ч одоо нэг үйлдвэрлэл юм аа тийм ээ. Одоо Монголын анхны одоо технологи юм аа тийм ээ. Тийм л яга юм чи одоо тэгэл өстой я харахгүй л одоо өөр одоо тийм техникээр борлуулахгүй яг гараараа ингээд борлуулж байгаа болохоор их гайхад одоо борлуулж одоо төсөөлөгч ухаан санаанд бүр хөрлцөхгүй байгаа гэмээр л байгаад байж шүү дээ. Тэгэхээр нэг тогоо нэрийл нөгөө архи чи ингээд гоожуулаад ингээд гаргаад авдаг гэхэд бол хэрэл одоо бүр л тэгэл тэр их одоо тийм нүшгүй дөрөв хүргийн аваал тэгэл аваал юм. Тэгээ сарлагын энэ түүхий сүү одоо энэ байна одоо энэ ховинт тэгээд одоо сарлагын сүүхэд түүхэн сүүх хөрвүүлэхэд одоо энэ сарлагын өрөм одоо энэ тавар ингээд тавьдсан байна. Аа тэгэд энэ болохоор сарлагын одоо бадсан өрөм гэж одоо энэ байна. Одоо бадсц ингээд ардсан. Аа энэ болохоор одоо сарлагын одоо нөгөө машиндад шинжиж боловсруулаад цэцгийг болгодог. Сүүгийн машиндад одоо ингээд цэцгийг гаргаж одоо энэ бол сарлагын сүүний цэцгий гэж байгаа даа. За энэ болохоор одоо энэ өрмөө ямар ч аль жүрм энэ бадс өрмөө хайлахад бол одоо ингэж хайлмаг гэж нэрлдэг одоо энэ хайлмаг байна. Одоо ингэ шар тус нь ингэ ялгарсан ингэ байж байна. А энэ болохоор одоо бас шар тус нь тэгээ ойрыг одоо жинхэнэ одоо ингэ энэ сарлагын бүтээгдэхүүн бол ерөөсөө одоо ингэ ойгоор нь л ингэж байж байгаа нь бол энэ л дээ. Тэгээд хүмүүс үл яан зүрээр өссөн. Өөрчлөлтөлдөн байна лээ. За энэ болохоор аарц одоо нэрмэл. Илгийн аарц доо. Тогоогоо нэрэд одоо боловсрсон аарц нь бол энэ байгаа тоо. Ингээд ус дээр нэг жоохон шарцгаа тунсан. Ингээд байж гин. Аа тэгээд шар аарцаа ингээд шүүгээд тэгээд энэ аар бол ингээд гаргаад харуулаа ингээд сайхан зүсээ тавьсан байгаа нь бол энэ байна. Одоо энэ бол ингээд бас нэг жоохон хэм дуруулаад шахаа тус ингээд жоохон үзэн жируулаад тавьсан дээтлэх нь. За энэ болохоор сарлагын бас түүхий сүгэл шахсан ёслого. Тэгээж энэ зүсээд одоо тавгцсан. За энэ болохоор саяны одоо шахсан бачлагын шар сүү. Шар сүү гэж одоо хэлдэг бачлагын шар цагаач гэдэг юм хэлээдээ. Энэ бол шар суу. Энэ логтогон зэрэг одоо нэрмэл архины нөгөө цаг аарцнасаа гарсан шүүрсэн шүүгээ давсан шар цагаа гэдэг нэрлэдэг. А башлгийнхын болохоор шар суу. Эний юу гин ундааны шар цагаа гэмэд бол шар цагаа гэдэг нэрлэдэг байхгүй.
За энэ толготойгоо зэрэг ой эзгий сарлахыг. Бас ингээд нөө башлах шах гэж байгаа юм шиг болцсон. Одоо тэр өрмийн навцсан сүүгээр ингэж буцлах та. Миний эзгийг бол одоо ингээд бүр шар сүүтэй буцлахсаар байгаа. Шар сүүгийн бүр шингээгээд ингээд сайхан шаргал өнгөтэй одоо нэг баргалч нэг 9-10 цаг буцлагдах. Энийг бол тэгээд ийм сайхан өнгөтэй болж гарч ирдэг. За энэ болохоор одоо энд бол одоо сарлагын одоо өрмийн навцсан болсон сүүгээр шах бүрсэн тарга үеж юм эдгийн тарга. За энэ толготойгоо зэрэг одоо Монгол одоо нэрсэн тийм нэрмэл Монгол арх байна. За энэ толготойгоо зэрэг сарлагын бас түүхий сүүгээр таргаар хийсэн айрыг одоо сарлагын айрыг. За энэ болохоор яг одоо ингээд дөнгө шахсан бачлаг одоо энэ түүхий сүний сарлагын бачлаг бол ингээд одоо яг өргөөрөө байж. Манай Өнөг нутгийн одоо 90 жилийн болж байгаа. Тэгээд 90 жилийн түүхтэй энэ сайхан нутгийн бас ард иргэд бид хүн бас энэ нутгаараа амхардаг. Утгуусаараа бас одоо сайхан бас нөгөө өөрсдөө сайхан жимдэг ийм сайхан түүхтэй нутгаа. Тэгээд та бас энэ дөрсөн нутгийн энэ Өнөг нутгийн талаар бас юу гэж бодож өгдөг вэ? Тэрийгээ бас сайхан сэтгэлээ олохгүй тий. Аа тэгэлгүй яг хөө одоо энэ нутгаараа болон одоо энэ шуранг нутгаараа бол их бахархаж явтыг би одоо ер нь миний амьдралд бол ер нь одоо би одоо ингэж явахгүй байсан ч гэтиймүү яасан юм би гэж нэг сэтгэл дундуур байгаагүй. Би энэ амьдралдаа бол хангалуун явсан. Ер нь сэтгэл хангалуун явдаг байсан. Одоо горон ч гэсэн тийм байгаа. Энэ сайхан нутгийн буюу одоо энэ сайхан урсгал ус, энэ сайхан эрүүл сайхан агаар одоо би чи хоёр гол том голын дунд амьдртаг юм шүү дээ. Одоо энэ талаар нэг манай өвлжөөний том гол урсж гээд одоо дунд бүрэг гэдэг манай өвлжөө. Аа энэ талаар болохоор одоо шуурганы одоо бүр ихний сурс одоо энэ их нь болох тагоон зэрэг одоо ширээт нураас амсан их нь холбоотой байдаг гэж ирдээ. Тэгээ энэ хоёр том голынхаа дунд ингэж амьдэрч одоо энэ амьдралаа өнгөрүүлж одоо энэ сайхан агаартай цэвэрхэн сайхан ийм утгатай ингэж одоо энэ аялал жуулчлалын замдар байснараа бол одоо олон сайхан хүмүүстэй уулзаж үчирч олон сайхан юм ярьж хэлж ингэж одоо үг сольж ингэж уусантай бол би өөрөө сайхан байдэн шүү дээ. Одоо тэгэл хамгийн сайхан хүн бол одоо энэ Бат Эрдэнэ аврах ирж ийсэн одоо манай их хурлын тий өөр хүмүүсттэйгээ ханичтэйгээ ирж амарч ийсэн бас сайхан юм их л ярьдیں۔ байлээ одоо Архичаа заан гэж бас ахトゥ өнөртэйгээ ирж авгаа хүмүүсттэйгээ ирж амарч ийсэн. Тэгэл ер нь сонин содон ер нь сайхан жүжигчд одоо бэлгээ жүжигч ингээд нэг залуу байдаг та. Авч тэгээ ирж амарч ийлээ бас одоо энэ сайхан сайхан хүмүүстэй үл хэл таарч ер нь үг сольж ярьж дуулаагүй юмыг дуулж мдээгүй юмыг мэдчих ийлээ. Тийм болохоор ч одоо юундаа би одоо энэ нутгаастай махтахгүй бахархахгүй байх юм. Тэгээ гадаа дотоодын гадаадын хүмүүс үү? Гадаадын хүмүүс бол одоо тэгэл зөндөө одоо энэ Орос хятад хоёроос усд нь бол Орос хятад хоёр бол нэг яваад байдг юм аа. Хаяа нэг л Орос л явж байгаа гэдэг. Хятад хүн бол цөөхөн явжсэн та манахаар бол одоо тэгээд манайч одоо 96 оноос өсөж үл аялж үлчлээ ажлыг л эрхэлж одоо өөрсдөө ирээл одоо тэр нэг Монголыг яаж хийд нэг компани байдаг байсан тэр үед тэр хүмүүс одоо захирал хэрсэн ирж манахта одоо гэрээ хийгээд одоо энэ сайхан нутгийн баянгаар одоо өөрсдөө ирээл нөгөө сайхан нутг хүн дуудна гэдэг чинь л байсан бах. Тэгээл одоо гэрээ хийгээл ажиллаа л одоо морь сарлагаа онуулаа тэгээл бас хажуугаар нь одоо автайлал тэгээл тэр хүмүүсийг л орон гэрээр нь хангаж хоолунд тэгээл бүхэл юм аран хангадаг байсан. Би бол ээжээрээ ерөөсө маш их бахархаж байдаг. Ягаад гэвэл миний ээжтэй амьдрал төрөс хийжээш 80 нуруугаа алдчих байгаагүй. Амьдрал тайгуу үнэнч. Амьдарч ирсэн би л одоо толгоно. Би ч бас ёс шүү дээ. Аа энэ талгаарч хүртэгөө
багтаа гэрлээд явсан болохоор яг ээжигээ ямар юм бэсээ сайн мэддэг байхгүй юу. Тэгээд одоо хэр талын одоо төнхрөөсөө хойш ээждэг антай байгаа байхгүй юу. Тэгэл ээжигээ ямар амтралт олж ирсэн сайн мэддэг. Айгүй амтрал дээр үе өдр ч нэг олон мал мал хийсэн хүмүүс ч ямар амар төвчээртэй хатуужльтай те тэр юунаас хэзээч уйдаагүй үнэнч ерөөсөн өглөө болгон тэр амтралыг яаж нэг л хэв амтралаар эхэлж байгаа шүү дээ. Тийм өдөөний амтрал маргааш шал өөр зүйлийг хийдэлсэн гэж хэзээч байхгүй тэр болгоноос ерөөсөн мэддэггүй тэр болгонд айгүй үнэнч ерөөсөн тэгж хандаж ирсэн юм билээ. Бид нар би л одоо өөрөө юм ерөөсөн тийм байж чадахгүй дээ. Харамсаад байгаа юм уу? Нээж ерөөс дуурайж чадахгүй байна та гэж бодлоо. Хэжтэй хандчих вий. Одоо миний ээж тэгээд илүү урт удаан насалж олон сайхан ач зээ нартай болон тэр болгонда өөрийнхөө сурсан мэдсэн амьдралынхаа туршлагыг өвлүүлж үлдээгээд тэгэл хамгийн гол нь эрүүл сар бол байгараа л гэж хүсэдэг ээж. Ээж бол биднийг аюу тийм хөдөлмөрч ажилласан болгож өсгсөн. Аа бид нар л ерхдөө багасаа бүр 7 8-аас эхлээл үнээсээ зурцгаасан. Дээрэс нь морь харуунд ер нь аюу тийм хөдөлмөрч болгож өсгсөн. Аа дээрэс нь манай ээж чинь аюу тийм уран бүх октодтой одоо өөрөө ойшгдах тэр авьяас мууга уран бүтээлээ одоо өвлүүлж үлдээсэн. Тэгэхээр бид нар тэгээж хаа зааж сурхсны хаачаар ямарчлагсан бүгд л аюу сайхан амьдраад ааж хаа бид нар аюу сайхан амьдраад явцгааж байгаа. За ээжтэй маш их хайртай шүү. Ойлгохгүй аа тэгээд гамтаачсан зүйлээс уучлаарай гэдэг энэ ташнууд амжилт талан тулаа хэлчихэ. Маш их хайртай шүү. Тэр болго хайртай гэдгийг хэлж чаддгүй шүү хүмүүс чинь тий. Хайртай гэдгэл маш хэлтэд дамжуулж хэлээ та. Оо тэгээд ээж маань одоос олон юм бодлого, таригтлогоо амар сайхан байлгаж урт удаан нислэхийг ирэвдөө. Бид нэр одоо байнгал дэрд намд байгаа шүү дээ. Уянсүмийн хаан түүхт одоо нутгийнхаа одоо 90 жилийн ойн өрөөд хийгдэж байгаа энэ уянсүмийн хүндэт зүтгэлт ингээд нэвтрүүлгийн урилгыг авч одоо өр хүүхдүүдийн хамт нутаг орныхоо энэ сайхан ах дүү нарын хамт одоо бас нэвтрүүлэгт одоо оролцсон танд бас төгсгчдийн өмнөөс талархал илэрхийлье. За баярлалаа. За тэгээд бас нэвтрүүлгийг үзэж байгаа нийт үзэгчд болоод уянсүмийн хаар дээр гэдэг өмнөөс таньда хэрүүлэг саруу сайхан урт удаанаас хүсэн ирээё. За энэ хүү одоо эрхэм хүндэт үзэгчд та бүхэндээ Өрөнгө аймгийн уянсүм үүсгэн байгуулагчсны Төвхөн Яруулдарт 90 жилийн ойн хүрээнд хүргэж байгаа уянсүмийн хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар бас та бүхний хүртэл болон өндөрлөж байна. За тэгээд энэ удаагийн дугаарт маань Өрөнгө аймгийн уянсүмийн харьяат өндөр настан удаагийн цэн цэрэн оролцлоо. Ингээд нэвтрүүлэх та бүхэнд үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай. Үзэгчтэй. Арслан харийн тавхилаар ардын надмын өмийг нээсэн Авин хүүгийн зол болог барилданаар төрийн надмын дэнжиг өндөлзүүлсэн Уртын дууны шуран хайгаар уянган нутгийн хаан нэрийг гаргасан ухаанд бурлуудынхан сургаалаар ирээдүйн хойч нь хүмүүжсэн уянган нутаг жаргалын ороон. Сайн уянганы эрдэмийн цараа тайвлгүй сарлагын шимээр бэлгсэн тосон буурал хангай үзэсгэлэнд төгөлдөр бүрдсэн 8 нуурын милми үйл заяандан удамжсан уулз хэний урлан уянг нутаг мэн үү. Уянг сумын хүндэт зүтгэлтнүүд нэвтрүүлгийн эвэнтэтгэгч Баатрийн даваа дөрж захиралтай Голд Магнит хариуцлагатай компани.